За тэгэхээр саяхан монголч шилтгүү дэлхийд дахныг шуугуулад байгаа нэг кино. Миний чихний урдуур зүгээр сайхан бэлчээд өнгөрчгөж бол угаасаа чадаагүй. Янз янзын пэйжүүдээ хэлж буугаар болвол 2022 он нээлттэй хийсэн Incantation нэмэх нэртэй энэхүү Тайван киног үзсэн хүмүүст нь эвгүй зүйлс тохиолдоод байгаагаас гадна ер нь л зүгээр хараалтай кино гэгдээд байгаа юм байна лээ. За тэгээ зөвхөн хараалтай кино гэдгээс гадна үзэхэд ч мөн адил нэлээд эвгүй шаравс босгосон, ганцаараа үзэхэд эвгүй, хичнээн зоригтой хүнийг ч айлгах хэмжээний creepy кино гэж надад нэлээд олон хүн хэлсэн. Яг ямар шүү кино вэ гэдгийг нь мэдмээр байгаа ч үзэхээс айж байгаа софт хүмүүстэй зориулаад та нарын өмнөөс өөрийгөө айлган байж үзээд за тэгээд өнөөдрийн бичлэгт киноны үйл явдлыг нэг бүрчлэн тайлбарлахаар би бэлдлээ. Найруулагч Кевин Когийн найруулсан энэхүү кино нь энэ оны 3 сарын 18-нд нээлттэй хийж, Тайван дотроо маш өндөр орлого олон бүр Тайваны бүх цаг үеийн хамгийн өндөр орлоготой аимшиг кино болоод жамдсан юм байна лээ. Улмаар саяхан буюу 7 сарын 8-нд Netflix компани энэхүү киноны эрхийг худалдан авч, платформ дээр байршуулснаар зөвхөн Тайванд ч гэлтгүй дэлхийд даяар маш олон хүмүүс танигдах үе таалгыг нээж өгсөн юм. За тэгээ олон талын юм донгосоод яхав шууд киноныхоо үйл явдал руу гарцгаая. Тэгэхээр кино маань 6 жилийн өмнө нэгэн болохгүй зүйл хийж өөртөө хараал дуудсан талаараа камерын өмнө тайлбарлах бүсгүйн зураглаар эхлэх бөгөөд ер нь л өөртөө нойрхон байгаа хүмүүст маш аимшигтай зүйлс тохиолдоод байдаг болсон юм байна лээ. За ямар ч байсан Ану гэд нэрлэчихье. Ану охиныхоо амийг аврахын тулд энэхүү бичлэгийг хийж биднээс буюу үзэж буй хүмүүсээс ерөнхийдөө тусламж гуйхал зорилготой юм байна лээ л дээ. Дараа нь тэр энэхүү тэмдгийг маш сайн хараад дотроо цээжлэхийг биднээс гуйх ба дараа нь нэг майн шиг юм амандаа уншдаг. Тэгээ та нар маань бас ерөнхийдөө энэ тэмдгийг сайн тогтоож аваад майнуудын бас яг цээжлээ дагаад уншаарай заяа. Тэгэхээр ямар ч Анутай холбоотой бүхий л хараал, яг хараалыг өөртөө дуудсан бүхий л зүйлс нь өөрсдөө Ghostbusters буюу сүнсний ангууч хэмээн нэрлсэн 3 найзаас эхэлсэн бөгөөд эмэгтэй нь бол мэдээж 6 жилийн өмнөх Ану, харин нөгөө хоёрт нь Төвшөө, Гана гэд нэр өгчихъя. Гана Ану хоёр үерхдэг, харин Төвшөө бол юу гэмтэй хосуудыг хоёуланг нь байлгаж өгдөггүй шаврын хаалт буюу Ганагийн авах дүү. Төвшөө шиг шаврын хаалт найзууд та нарт бүгд ч байгаа би мэдэж байна. Эсвэл яг чи өөрөө нөгөө шаврын хаалт байдаг хийдэг найз нэж маа. Тэд Ганагийн хамаатнууд руу явах замдаа машиныхаа дугуй хэсгээс ийм хүүхэлдээ энэ төр олж молоод ер нь л энгийн нэг газар руу явж байгаа биш гэдг нь тодорхой болно. За тэгээд Ану өглөө юм мэдээгүй гарчихсан дотор нь муухай өргөд байсан тул тэд пицца хатаас лимо пицца захиалахар болдог. За тэгэхээр өнөөдрийн дугаарт би Пицца хатын дөнгөж сайхан цоо шинээр худалдаанд гарсан бүхэл бүтэн 1 метрийн урттай лимо пиццаг захиалсан байгаа. Пиццан дотроо chicken bacon, махны мангас гэсэн менюнд байдаггүй спешиал 2 төрлийн пицца байгаагаас гадна 3 дахь төрлөөрөө та өөрийнхөө хүссэн төрлөө сонгоод авах боломжтой. За тэгээд дээрэс нь хэрвээ та лимо пиццаг онлайнаар буюу Pizza Hut-ийн мэн вебсайтаас захиалан авбал 1.5 литртэй кола мөн дагалдаж ирнэ. Тэгээд надаас уг нь ирсэн. Тэгээд би диско нэг амсгаа гарууцсан. За тэгээд лимо пиццагаа идэнгээ Red Burger-тэй хамт угаарай. Тэдний хамаатнууд нь бөөнөрөө bootcamp-лдэг. Тэгээд бараг л сүм ид шиг янз янзын шашны зам үйл хийж мэдэг. Ер нь л жоохон ойлгоход хэцүү creepy хүмүүс байна лээ. Манай гурав тэр шөнө нууцаар гарч тэднийг залбирал энтрээ үлдэж байхад нь бичиж авч жагаад нэг жаахан охинд баригдан өнөөх охин нь хамтдаа тоглоё хэмээн Ануг нэг сонин газар руу дагуулад ордог. Охины нэг чихэн байдаггүй бөгөөд чи чихээ яг яачихсан юм бэ гэд асуусан чинь их буддаа авчихсан юм а гэж хариулаад бурхад намайг сонгосон учраас бусад хүмүүст сайн сайхныг авчрахын тулд би өөрийнхөө биеэс золиосон юм гэж тайлбарлана.
Хамаатнууд нь тэднийг нууцаар бичлэг хийснийг нь мэдээд өрөөнд нь төгжиж маргааш өглөө эндээс яваарай гэсэн ч хаширдаггүй шаарнууд бүр хизээч орхон байтугай ойртож болдоггүй хараалтай түнэл гээч рүү нууцаар орох гээд явдаг. Авс нэр Ану жирэмсэн юм байлээ. Мэдгүй зүгээр би хэлхээ мартчих. Эцэст нь дэд өнөөх орхыг хоригддаг түнэлийн урд ирж үүдийг нэвтгэхэд Анугийн бие нэг л тааруу байгаад байсан учраас манай хоёр эрээ шир зааж хоёулах нь орохоор болдог. Ямар ч тач Ану тэндээс 9 минут зүхтааж гидсэндээ байсан хүүхдэд төрүүлэн доодоо хэмээн нэрлсэн бөгөөд охин нь маш хөөрхөн ухаалаг хүүхэд болж хүмүүжснээс гадна ер нь л тэр хоёрын хоорондын харилцаа нэлээд хөөрхөн. Гэвч яг үнэндээ тэр газараас зугтсны дараа Анугийн амьдралд сайхан зүйлс маш ховор тохиолдсон бөгөөд ер нь л тэр түнэлээс болж хараагдсан гэж тэр өөрийгөө дүгнэдэг. Тэндээс явсныхаа дараа тэр охиноо асрамжийн газар аваачиж өгөн өөртөө сэтгцэн эмчилгээ хийлгэж харaalтай холбоотой бүхий л сэтгэл зүйн дарамтуудаа арай хийж даран эцэст нь охинтойгоо байх боломжтой гэж үзсэн үедээ охиноо эргүүлэн үрчилж авсан юм байна лээ. Додог бүр нялзраа байхаас нь хойш энд харагдаж байгаа тентхийн багш залуу өсгснөөс гадна ер нь л тэр доодод төрсөн охин шиг их хайртай. Додо хүртэл түүнийг ааваа гэж дууддаг. Тэгээд хідүүлээ ааваа гэж бас дуудах нь хаашаа юм те болдог нэрлэж. Ямар ч тач охиноо гэртээ авчирсны дараахан тэдний амьдралд янз янзын эвгүй зүйлс тохиолдоод эхлэх нь ойлгомжтой. Ану Додо хоёрыг хамт амьдрах тусам Додог инж бие муудаж, Ануч муу адил тэдэнд тохиолдоод байсан хачин зүйлсээс болж сэтгцэн хувьд эрүүл хүн гэж хэлэхэд тун хэцүү болоод байсан учраас одоо нөгөө ямар хүмүүс гэх юмдээ ямар ч үсэн нөгөө нэг хүүхэд үрчлэлтэй холбоотой хүмүүс ийм эмэгтэйгээр хүүхэд өсгүүлэх нь аюултай. Энтэр гээд хуулийн дагуу Додог Анугаас салгах гээд байдаг. Гэсэн ч Ану болдогийн тусламжтай Додог авч өнөөх хүмүүсээс цухтан хараалыг арилгахаар хид рүү явж байсан ч айгааг үстэй те. Айхгүй те. Бити айгаарай заа. Угаасаа айгаадах юм байхгүй шүү дээ. Айгаадах юм ерөөсөө юу ч байхгүй. Би бол айгаагүй. Тэгэхээр та нар бити айгаарай заа.
Яа. Тэд үнэхээр л аргаа барж охины хараалыг арилгахын тулд нэгэн хөгшин ос дээр очиод янз бүрийн зан үйл хийлгэн охины хараалыг арилгуулах гэхэд ямар ч үсэн нөгөө хоёр нь зан үйлээ хийж дуусаад охиндоо 7 хоног юу ч хөдөлж болохгүй шүү гэж хатуу сануулна. Гэсэн ч тэр шөнө нь охины бие маш ихээр муудаж эмнэлэгт аваачиж өгсөн ч охин өлөө одооттойгоор тариа тариулж болохгүйгээд эмчин түүнийг охиндоо юм идүүлчихэд эргээд ирэмэдэг. Хөгшин осын хийсэн зан үйл нь охиныхон сүүлчийн найдварч байж магадгүй учраас охиндоо юм идүүлэлгүй 3 хоног арга цааж тэгээд сүүлдээ яалтчгүй тамирдад сулдсан охиноо өрөвдөн юм идүүлээд гэнэ. Харин энэ үеэр болдоо өнөх ганаа төвшөө хоёрын түнэл рүү авч орсон камерын дээрх бичлэгийг сэргээн засварлах гэж оролдох бөгөөд үйл явц дундаа бие нүвдөөд шүд мүд нь унаад бала юм болно. Ямар ч тач тэр нэг гарны барилт нь шарын шашны сайн сайхныг түгээх гэдэг барилтын яг эсрэг хэлбэртэй барилт юм байна лээ. За дээрэс нь хүмүүсийн биен дээр байсан эртний бичээсийг уншиж чадах хүнийг хайсан чинь ерөөсөө бараг дэлхийд ганцхан тэрийг нь уншиж чадах өвгөн байдаг байж таарад тэрлүүнд болдоо ниснэ. Хараалтай холбоотой бүхэл зүйлсийг мэдэж авсныхаа дараа тэр бараг л эцсийн үг маягтай бичлэг хийж анууд явуулахад ямар ч үсэн өнөөх түнэл доторх бичлэгийг сэргээж чадсан талаар нь бид мэдэж авна. Даанч тэр яагаад ч юм үзээд хэрэггүйгээд явуулахгүй гэдэг. Ямар ч тач манай болдоо угаасаа л эрүүл мэндийн шалтгаанаар хүүхэдтэй болж чадахгүй учраас хүүхдүүдтэй ойрхон ажил хийдэг байсан бөгөөд өөрийг нь ааваа гэж дууддаг байсан цорын ганц хүүхэд болох доодоогийн төлөө эцсээ хүртэл чадах бүхнээрээ тусалсан нэ. За тэгээ одоо би нөгөө нэг төвшөө ганаа хоёрын түнэл рүү ордог хэсгийнх нь бичлэгийг үзүүлэх гэж байна. Айж ивэл гарч болно шүү. За ер нь эвгүй шүү. Сануулж. За тэгээ дараа нь ануу өнөөх түнэл рүү ганцаархан очиж бүх төлийг нь хаглаад Буддагийн баримлын урд сууж биднийг дахин нэг удаа майныг давтан уншихыг хүсдэг. Болдоогийн яс холоос зорж очин бичгийг орчуулсан ламын хэлж буугаар бол энэхүү мань нь яг үнэндээ өөртөө сайн сайхныг дуудах мань биш бөгөөд ер нь бол энгийнээр тайлбарлавал яг л шууд утгаараа өөртөө хараал дуудах мань болж таардаг. Шившлэгийн ерөнхий орчуулга нь азгүйдэл сайн сайхан хоёр үргэлж нэгнээсээ шууд хамааралтай байдаг. Өхөл амьдрал хоёрч мөн адил нэг зүйл. Буддагийн баримлын нүүрэнд хараалын их үүсвэр нь байдаг учраас дээгүүр нь ямаар бүтээгээд хизээж тэрийг нээж хардаггүй. Ерөнхийдөө бол хараалыг бусдад түгээж буй хүмүүс сайн сайхныг авчрахын тулд шившлэгийг хэлж буй хүмүүс өөрсөд рүүгээ хараалыг дуудаж байна л гэсэн үг. Шившлэгийг олон хүн хэлдэг болох тусам шившлэгийг тараасан хүн шившлэгийг хэлж буй хүмүүсийн азгүйдлэр нь аз жаргалтай болно л гэсэн үг. Ануу яг үнэндээ энэ бүх бичлэгэн тэмдэглэлийг хүмүүсээс тусламж гуйхын тулд биш, аль болох олон хүнийг хуурч энэхүү майныг уншуулад үзэгчдэд буюу одоо биднэрт хараал авчрах замаар охиндоо сайн сайхныг авчрах гэж хийсэн юм байна лээ.
За тэгээ ерөнхийдөө бол кино маань энэ түрээд өндөрлж байгаа. Тэгээд энэ киног үзэхээр ерөөсөө хүмүүс нэг л юм асуух нь угаасаа ойлгомжтой. Ингээд хараалтай кино үзчихэд ингээд та одоо зүгээр юм уу? Янз янзын үгүй юм тохиолж гин үү гэд. Надад бол ер нь бол нийл бас хэд хэдэн айгүй угаасаа тохиолдсон л да. Одоо жишээ нь ингээд би тэр нөгөө нэг лимо пиццагаа авчаад тэгээд тэрнийг ингээд идчихэд угаасаа амар их барахгүй тэгээд жоох нэг үлдээгээд төрөгчөндөө игээд маргааш идэндээ гэж бодсон байжсэн. Тэгээд тэгж жагаад би яг нэг шүн ингээд тэрнээсээ идэх гээд галтайгаа орсон. Тэгсэн чинь галтайгоонд ингээд нэг хүн зогсож ирсэн байхгүй юу. Тэгээд энэ ч одоо хэн байх юм бол даа надад амар өвөө санагдаад тэгээд нэг юм хийгээд исэн. Айгу сонио бүр шүн бараг 3 4 үед байхгүй. Тэгээд би ингээд гайхаад ингээ харсан чинь манай аав зогсож исэн. Хүрэгчний хажууд тэгээд ингээд хүрэгчнөөс ингээ юм ухаж исэн аа. Нөө миний лимо пиццаг хамгийн амар нэг бүгдийг идсэн байсан. Миний ингээ хадгалсан байсан пиццаг бүгдийг идсэн. Бүр яг сүүлчийн хэрчмээ барьсан зогсож исэн. Тэгэхээр аимшигтай. Тэгээ бас хэд хоногийн өмнө манай ээж ингээ тоол хийсэн бохгүй юу. Тэгээд цөв хийсэн. Тэгээд тэгсэн чинь байцаатай зөө. Юу гэсэн үг юм бэ? Байцаатай зөө. Тэрнээс амар юм гэж хаанах юм тийм ээ. За удлаа. Тэгээ угаасаа нэг ганц кино үзээд яг янз янзын хараалтай юм тохиолдоод сонин юм боломж гэж угаасаа юу аах вэ? Тэгээ би ерөөсөө яг ийм юмд итгээд байгаа хүмүүст Oh what the fuck. За энэ бол зүгээр угаасаа тохиолдол шүү. The fuck is За энэ бол зүгээр тохиолдол шүү. Энэ ямар за би энийг цэвэрлчээд ирээ.